Энэ агуу спорт агуу олимпийн наадамд дүүр оролцож байгаа даа маш сэтгэл өндөр байна. Чи дөрөв 10-аас 4-оос 6-аас гээд өрчдөг. Тэгээ чи өглөө ажилт усд нь орой. Орой ажилт усд нь орчдөг. Байна. Нэг байна. За ерэн зүгээр өнөө амьдрал бас баяр баясгалантай зөвлөх олон тохиолдол. Нэг нь одоо энэ Мягмар жиргэлийн олимпиад арах эрхээ авсан энэ. Бас нэлээд баяртай байлаа. Олимпийн орноос баяр хүргэлээ. Бокс олбоос бид баяр хүргэлээ. Энэ яг Монголын боксын түүхэнд бас нэг алтан үеэр бичгдэг юм. Мучирсэнд бас би өмнө очи баяртай байна л да. Тэгээд анхных гэдэг нэр хүндийг юм амжилтыг хосондоо маш нэгдүгээр баяртай. Хоёрдугаар тэгээд маш их асар их хариуцлага. Тийм Мягмар жаргал гэж нэр авахгүй Монгол улс гэж нэр авах болохоор маш өндөр хариуцлагатай байх хэрэгтэй юм болов уу гэж би бодчихно. За энэ Мягмар жаргалын үед над дээр манайх чинь 2007 онд байгуулагдсан спорт юу клуб юм байна. 2012 онд манай Мягмар жаргал над дээр ирсэн. За тэгэхээр над дээр боксинг манай клуб над дээр явдаг нэг Мягмар ингэж үгдэл нямс чвэ нямсэр гэж хөөхдөг байгаа. Тийм амар дэс сургууль нөө спорт тоглоом анги байсан би нэмрийн багшаар. Тэгээд тэгэхэд манай оюутан ангийн нэг охин боксоор тоглолт өгсөн юм ямсрын гэдэг хөө. Тэгсэн чинь тэр болохоор чи боксоор явахгүй юм уу гэдээ. Тэгээ сонирхоод энэ клубд аа ширэн бэлэг клубын төрөөгч нар ирээд. Тэгээд тэр хүүхд мөн багшаа би ангийнхаа хүүхд таагуулж ирэхгүй гэдээ. Тэгээд агуулж ирсэн. Тэгээд Мягмар жаргалд яг тухайд одоо 10-20 настай хүүхд байсан. Би энэ тамирын авраг дээд сурвал 2 дугаар курс оюутан. Сакс волейбол тоглодог. Спорт тоглоом хүүхд. Яг гоо спорт тоглоом хүүхд гэдэг утга чинь утгаараа энэ бокс болох нэлээ дөхөм би ирэх хөвгөл сайтай юм өгт ирсэн. Тэгсэн чинь төрөөгч минь намайг 60 кг болно гэдэг. Тэгэхэд л ер нь ихсэн дээ бокс спорт. Тэгэл бид тэр 2012 онос эхлээд бэлтгэлээгээд ирсэн. Тэгээд дараа нь бид тэр 6-7 сар бэлтгэлээгээд дууссан. Насанд юу нэ? Залуучд уусан аварга орж бид манай он чинь. Хотын аварга орж манай мөнгө медаль аваад за тэ дараа нь усын аваргаас мөнгө медаль аваад ингээл ихсэн хөлт юм байна. Төрөөгч та ерөөс анх хичээлснээс ахуулдаад өнөөдөр хүртэл байн хамт байдаг. А тэгээд ер нь тэмцээн уралдаанд юм даа тагийн хамт явдаг. Усын аварга тэгэл олон усын тэмцээн сая 19 оны дэлхийн аваргаар хүртэл манай агш маань хамт явсан. Ер нь бол байн хамт байдаг шүү дээ. Тэг ер нь зүгээр олимпиад одоо орж яг миний гараас орж байгаа хүүхдийн анхдагч нь бол Мягмар жаргал юм байна. Ер нь тамирчны гол зорилго бол олимпийн аварга болохоос илүү олимпиад оролцчих гэсэн үг юм бодлоготой явж байна. Энэ үл оо спорт сонирхчдын бас их том бэлгэдлийн том наадам болдог утгаар. За тэрсэн манаа бол аварга одоо авчихъя гэсэн юм бодолтой. Ер нь тэгээд надаас дэлхийн аварга олимпиад орж байгаа хүмүүстээ анхдагч аа дэлхийн аварга орж байгаа хүмүүст байна. Мягмар жаргал хүртэл өөрөө орж байсан. Сая уржингийн дэлхийн аваргын 5 дугаарын шагналд хүртсэн юм хөтэй байна. Би улсын аварга болж үзнэ гэж өнөрөдгсөн. Тэгэл усын аварга болсон, тэгээ шигшээ авт орсон. Тэгэл хүн чинь тэгээ зам даврын юм биш үү? Усын аварга болчихсон юм гэж бодчихсон. Олон ус нэг мөнгө хүрэл амгада. За олон ус төрөлдөг болчихсон юм гээд олон ус төрөлдөг болж юм уу? За нэг дэлхийн аваргаас юм авчихсан. За нэг олимпиад орчихсон. Ингээл бабаар хүсэл мөрөөдөл зорилго маань томроод итгэв билээ. За ер нь 75 кг гэдэг бас мундаж юм. За Монгол хүмүүсийн дундаж юм бол одоо ер нь тийм хүн том шүү дээ. Ялангуяа бокс одоо тулааны спорт марх 60 кг бол олимпиадын аваргатай манай. Дэлхийн аваргуудаа дэлхийн аваргуун одоо ТВ аваргууд нь 60-63.5. Гэтэл одоо даалд гэдэгээр манайх хүмүүс нь цөөлөд эхэлдэг. А тэрс юм эмхтэн бүр цөөх. Мега чамд энэ боломж сүндэй байгаа чи бяртай. Үнэн бид мэдгэж байгаа бяртай л юм шиг байна. Унган бяруу энэ чи бяртаа л очиод юусэн ингээд тэнийг юм шиг задлал гэдэг чинь манай агш. Тийм. За тийм учраас 75 кг мал манай өнөөд бол ирсэн. Маш их юм өөрсөлтөө төч юм л да. За бид нар бас одоо энэ олимпич 16 тамирчин арах 70 кг 75 кг авсан. Тэгээ 16 тамирчин нэг 4-5 өнөг маань хоцжсэн байдаг. Хэцүү бэлтгэл яа, тэ ингээд эсвэл ялчих юм дээр ялагдах ч юм бол олон төрлийн стресс байна. Аа тэгэл тэр болгоныг тэгэл нөгөө татны нэг мэдээж боксын хамт олонс татны нэг хүн баа штэ тэр мэндэ ярилцах ч юм уу багштай ингээд багшаа ингэж тэгж ингээд яриад тэгэл ер нь ярилцахаар стресс тайлагдчихдээ. Манай бокс дөрөнгөч нэг юмда тууштай шударга өнч хөдлөмөрч учраас үдээсээ гараад ирлээ л да. Ийм учраас би бол энийг л одоо их гоё энэгээр бахархаж явдаг юм дий.
би болохоор ингэж боддог гэсэн олимпик за яг үнэхээр мундаг хүмүүс ордог. Одоо ингээд олон улсын тэмцээн дэлхийн аварга газар явахт орж байгаа шүү дээ. Тэгэл тэр олон гадаадын тамирчдыг хараад үнэхээр мундаг ингэж биш ирдэг. За тэгээд олон улс Азийн аварга дэлхийн аваргын багч олимп бол үнэхээр агуу юм байна гэж боддог байсан. Тэгээд одоо энэ агуу спорт агуу олимпийн наадамд дүүр оролцох гэж байгаа маш сэтгэл өндөр байна. За мега ман чи одоо олимпиаар бас медаль авчраа л гэж хэлмээр байна. Энэ бол одоо Монгол хүний одоо Монгол хүмүүс одоо дэлхийд ямар одоо эрэмтэй байдгийг харуулах нэгдүгээр нь хоёрдугаар нь Монгол хөө нэрийг гаргачих. Гуравдугаар нь Монголоос анхны тамирчин ороод медаль авлаа гэдэг чинь бас гоё түүх шүү дээ. Тэгм учир маань сайн медальтай ярээрэй л гэх тэрний тулд төлөө хойлоо сайхан зүтгэн нөгөө шигшээ багш нарын зүтгэн ингээ бүгдээр намж төсөөл гэж хэлмээр. Ямар тач ард түмнийхээ итгэлийг юу наалдахгүй гэж хичээв. Тэгээд бас намайг өдөө хүртэл ингээд тусал дэмждэг гэр бүл, найз нөхөд одоо миний боксийн багш, тасгалжуулагч нар тий намайг таньдаг, төдийгөөс өдөө хүртэл ингээд хамт байдаг. Баяр хүргээд мундаг шүүр гэхэд хүртэл сэтгэлийн тийм урам зориг болоод явждаг тий. Тэр болгоныг надаа ингээд хайрладаг, намайг ингээд хурцалж өгдөг тий. Ингээд хэцүү үед ингээд дээшээ босоод чаддаг тийм бүх хүмүүстээ маш их баярлаа. Тэгээд итгэлийг алдахгүй маш их хариуцлага байгаа. Олимпиад орж маш хариуцлагатай. Тэгээд хариуцлагаа хумсралдаад маш сайн бэлтгэлээ гээд та бүхнийгээ баярлуулна л гэж бодчих.